Гар утасныхаа дугаарыг DDish Smart Card-тайгаа холбож бүртгүүлснээр сувгийн багцыг идэвхжүүлэх, кино сангийн сувгуудаас кино түрээслэн үзэх, мөн төлбөр төлөх зэргийг илүү хялбар аргаар хийх боломжтой болох юм. Гар утасныхаа дугаарыг бүртгүүлэх үед таны зурагт болон хүлээн авагч төхөөрөмж асаалттай байх шаардлагатай. Та бүртгүүлэх гар утаснаасаа мессеж илгээж эсвэл DDish аппликейшнийг ашиглан 13 98 98 дугаарт бүртгэх гэж бичээд зай аван DDish Smart Card-ныхаа бүх дугаарыг бичиж илгээнэ. Энэ үед таны зурагтны дэлгэцэн дээгүүр 6 оронтой баталгаажуулах код урсан гарч ирнэ. Баталгаажуулах кодыг 13 98 98 дугаарт илгээхэд таны гар утсанд 4 оронтой нууц код ирснээр таны гар утасны дугаар амжилттай бүртгэгдэнэ. Мөн та ухаалаг гар утас болон таблетандаа DDish аппликейшнийг татан суулгаснаар утасныхаа дугаарыг бүртгүүлэх боломжтой болох юм.